За нэлээ олон асуултууд нь бас давхцаж байна. Гэхдээ за ковид мовидаас өмнө ч гэсэндээ ерөнхийдөө энэ хөгжлийн банкыг бас нэлээ хүндрүүлж исэн асуудлуудын нэг бол яг энэ мятын зээллэг өсөн шүү дээ, тийм. Хөгжлийн банкнэр миний санджаар ковид дөхчихөд 2019 оны сүүлээр за бид нар нэлээд томоохон зээлгүүдийг төлж бархааргүй болж ин шүү гэдэг асуудлыг хүртэл ярьж исэн. Зам тээврийн яамнаас уламжлаад нэг сангийн яамд уламжилж исэн тухай үед хурлатар сайд байсан. Одоо сайн мэдчих. За тий одоо ковид бас дээрэс нэмээд бас нэмэлчих шиг боллоо. Тэгэхээр угаасаа 19 онд ерөнхийдөө одоо төсөв санхүүгийн хувьд хүндрэх нэ гэж мэдж исэн. Тухайн үед тэгвэл ямар арга хэмжээ авах та нар төлөвлөж байсан бэ? 2019 онд тэгээ санхүү төсвийн асуудлыг сайжруулахад нэгдүгürt за хоёрдугаар төрийн өмчийн удирдлага зохицуулалтын газар төрийн өмчийн компаниудын ганцхан эрх ашиг хамгаалдаг ш төрийн өмнөөс нь төрийн өмчийн компаниудыг хяналттай сахилга баттай болохгүй шүү татан болгодог байл та тудад нь ороо сууц юм чи одоо нэг хамгаалах хэрэгтэй гэдэг байр сууриас заримдаа үнэглэхэд ярих гээд байгаа. А гэтэл уг нь бол эн чин олон толгой компаниудын дээдлийн олон одоо төрийн өмчийн компаниудын дээдлийн толгой компани холдинг компани баггүй баг төрийн өмч удирдлагын зохицуулалтын газар бол та нар яхаараа үр ашигтай ажилтгүй юм. Та нар яхаараа төрийн өмнөөс өнөөдөр зээл авчаад энийгээ төлж чаддгүй юм. Танах яхаараа ийм одоо либералч чаддгүй юм гэдэг юм уу? Ингиж өнөөдөр яарч үр ашигын араас хөөцөлдөж явж явах хэрэгтэй болохоос ш нэг банка хүнд байдалд оруулаад тэндээс магадгүй эдийн засагт илүү хүр өгөөчтэй төсөл хөтөлбөр санхүүжилт хийх боломжийг нь аваад бонд гаргуулад том том монгоц баг бэлэн мөнгөөр худалдаж авчаад түрэн амар төвшин гişүн бас хэлж байна. Монгол шиг ингээд баг бэлэн мөнгөөр очиод шууд хэд хэдэн онгоц худалдаад авчдаг. Тийм баян улс хорхон бах. Одоо тэр Араб Марабын баян улсууд л авдаг бах. Тэр яг тэрүүнтэй зэрэгцээд одоо авчаад одоо хөндрөнгүүд яг ковидын хажуугаар за одоо хэцүүцэн шүү нэг 127.2 тэрүүн төгрөг ер нь л одоо өөхгүй л бол одоо мят хэцүүдлээ гэдэг ингээд ийм юм яриа суучдаг. Тэгвэл та нар өөрснөө энэ нүгээ сайжруулах ямар төлөвлөгөө байна? Яг ямар төлөвлөгөө? Зарим нэг онгоцнуудаа түрээслэе. Зарим нэг онгоцнуудаа болохгүй бол зарж борлуулъя. Сая цахирал өөрөө хэллээ. Дэлхийд дайраа онгоцны борлуулалт үйлдвэрлэл аягүй хүндэрсэн байна тий. Тэгэхээр одоо бол онгоц зарж борлуулахад аягүй гой уу юу байгаа. Тэр үтэл автомашины үйлдвэрлэл дэлхийд дайраа гаццсан. Японд автомашины үн нэмэгдэж байгаа гэсэн. Эрэлт нь нийлүүлэлт нь бас хүнд байгаа гэсэн. Тэгэхээр яг үнтэй адилхан танах тэгвэл эдийн засгийн хямралыг давж гарах танах ямар төлөвлөгөө байна. За дээрэс нь энэ айгуу том бүтцтэй энэ бүтцтэй санхүү мангуугаа сайжруулах дээр ямар төлөвлөгөө гаргаж төрийн өмчийн удирдлах зохицуулалтын газар мазартаа ярьсан юм ямар ажлууд байгаа юм бэ? За дээрэс нь бүгдэрэнгийн өөрөө нисээд байх уу шүү дээ. Сүүлдээ бүр жишээлбэл хоёулаа нислэгдгээд гэж яагаад товийн хвшлиг өөрснөө ч гэсэн оролцоод бас нисэж байгаа. Тэгэхээр ууг нь бол за бүр нэг том том одоо олон улсын одоо Токио Макеро жижиг төрийн өмчт хувийн компаниуд нисэж чадахгүй бол мят нисхийг ойлгоч юм. Тэгээ заавал хувийн хвшлийн жижиг сажиг ажлууд руу орох шаардлага байгаа юм уу? Байгаа юм уу? За энэ олон аймаг орн нутагт байгаа баахан энэ иргэний нисхийн арья байгаа. Гэхдээ би бас мятаас бас давхар асуумаар байна. Энэ олон нисх буудлууд энтер байгаа. Та нар зам тээврийн яамнаас үн дээр ерөнхийдөө эдийн засгийн тооцоол хийсэн зүйл байгаа юм уу? Яг бол танаас салбарын боловсруучаа айгүй үнэтэй байхгүй яа. Цалин хангамж айгүй хүндэр шаарддаг. Тэгээ одоо зам тавиад баг нисэх бууд нисэх хүн олдохгүй байхт чинь тэн дахиад аймаг болгоны нисгүүдийг ажилууллах хэрэгцээ шаардлага байгаа юм уу? Үнэн дээр ер нь зам тээврийн яамнаас ч гэсэн ямар бодлого байгаа юм бэ? Гэм хэдэ асуултыг асууя. Тэгээ нэмж тодруулах шаардлагатай талбар. Иргэний нисэх ерөнхий газрын дарга хэрвээ шаардлагатай бол гараа өргөөд асуултанд хариулаарай. Нэмж хариулах бол за хэн хариулах вэ? За 5 номер гишүүний асуултанд хариулъя. Мэд компанийг үүсгэсэн мөхтэмэр. За булган дуваа гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгürt нь 19 оны эцсийн байдлаар бол Мэд компаниас төлбөрийн чадваргүй байсан гэдэг юм дээр хариултахад 19 оны сүүлэхэд биднээс ковидын нөхцөл байдал үүсгийг мэдээгүй байсан. За энэ байдлаар бол 19 оны эцсийн байдлаар эцсийн баланс дээр 35 тэрбумын цэвэр ашигтай ажилласан. Биднээс бол засгийн газрын баталгаа зөвлөгөө бол цаг хугацаанд нь төлөө явж исэн. Энэ дээр бол тухайн үед биднээс санхүүгийн алдагдал үүсгэдэг төлөвлөлт бол байгаагүй. Тэгээ ковидын нөхцөл байдал үүсэнтэй холбогдуулан санхүүгийн алдагдал үүсэж байгаа. За энэ алдагдал эдийн засгийн хүндрэлтэй нөхцлүүдээс гарах мэд компани дотооддоо төлөвлөгөө гаргаад
батлсан. Одоо энэ нэг 5 өдрийн тоцсийн хурлаар бол нэмж батлуулан үйл ажиллагааг хэрэгжүүлнэ. Үүн дээр бол нийт 273 төрлийн зардал хэмнэх болон нэмэлт орлого олох ажлууд байгаа. За энэ ажлууд маань бол зөвхөн үндсэн үйл ажиллагааны чиглэлээс гадна маркетингийн болон бусад нэмэлт үйл ажиллагааны орлогуудыг газрын үйл ажиллагааны агаар үйлгийн засвар үйлчлэхний нэг хэмт орлогуудыг оруулаад тавсаргасан явж байгаа. За энэ дээр бол сар болгонд мөнгө урсгалын 3 тэрбум төгрөгийн алдагдал үлээж явсан. Алдагдлыг бол бууруулахар нийт 2.3 тэрбумын алдагдлыг татаж буулгаад одоо мөнгө урсгалын алдагдлаа бас хэмнээ гэдэг нь ажлууд маань оролцсон явж байгаа гэж хэлж байна. За нисгүүдлийн асуудлыг бол иргэний нисэх ерөнхий газраас хариулах хаа болгонд яг шүү. Баярлалаа. За цингэл дараг гүйцэж хариулъя. 2 минут. 4 номер. За бид ганцхан яд компанид тухайдч биш. Ер нь компани засаглалыг яаж сайжруулах вэ? Компаниг яаж өр өгөөжтэй байлгах вэ гэдэг талаас засгийн газар бол их анхаарч ажиллаж байна сүүлийн үед. Ер нь бидний 20 гаруй жил явж ирсэн энэ одоо буруу одоо энэ хэлбэрийг өөрчлөх цаг болсон гэж үзэж байгаа. Тийм учраас бид засгийн газарт бол зүгээр хэд хэдэн хувилбар явж байгаа. А нэг хувилбар нь бол төрийн өмчийн болгоц зөвлөлтийн газрыг корпорацийн одоо хэлбэрлэл зохион байгуулах бас боломжийг бас судалсан. Тоолол би Сингапурын Темасек, Хятадын Сасаг, Казахстан болон бусад орны одоо туршлагыг судлаад төрийн өмчийн корпорац болгох бололцоотой байна гэдэг хувилбарыг гаргаж ирээд засгийн газарт одоо танилцуулах төвчлэн ингээд явж байгаа. За ингэх юм бол ер нь бол одоо компаниг урт хугацаанд нь одоо төлөвлөдөг хөрөнгө оруулалтын бас шийддэг. За тэр боловсон үчийн хүний нөөцийн хувьд нь бий даалгадаг, улс төрөөс хараат тус байлгах гэд ер нь энэ засаглалыг сайжруулах чиглэлээр олон улсын OECD гэж байгууллагын одоо гаргаад байгаа зөвлөмж одоо зааварчилгаанд бол ерөнхийдөө тулгуурлаад бид энэ дээр бол маш одоо өөр өнцгөөс нь асуудлыг төвшүүлэхээр бол засгийн газар дээр бол нэлээд эрчимтэй ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол манай Мяд компани одоо өөрчлөлт байгуулалтын асуудал бол одоо ороод явна гэдгийг би бас булган туяа гишүүнд бол маш товч хэлбэрээр одоо ийм одоо тайлбар хэлье. Баярлалаа. За би нэг ганц нэг асуулт асууя. Тэгээд хэн булган туяа гишүүнд тодруулъя. Тэгээд Мяд компани санхүүгийн хүндрэлийг гарах төлөвлөгөөний дотор за нэг маркетингийн зардал хасах мас гэл нэг арай нэг ийм жижиг гэн л зардалар бол ийм их том компани үр зээлийн хүндрэлийн асуудлыг үл хэдүүлээ багахгүй шүү дээ. Тэгэхээр би нөө түрүү асуужсэн шүү дээ. Одоо зарим нэг эсгүй бол онгоцноос зарж борлуулах ч байдг юм уу? Тийм томоохон төлөвлөгөө байгаа юу? За болохгүй бол бид нар энэний түрээслэх даваа шийдэж бас болох. Тэгэхээр өдрийн өөр ямар том төлөвлөгөө байгаа вэ? Тэгээ би жишээлбэл яг үнэн хэрэгт 3-4 жилийн өмнөөс Мяд компани өөрснөө билетийн кассууд Улаанбаатар хотод нэгтгэсэн. Би үл жоохон гайхс. Одоо өмнө нь тэрүүний өмнө л ганцхан билетийн касста тэр нь тусгай чигүүргийн онгоцны билетэл зардаг тийм л ганц касс Улаанбаатар хотын төвд байдаг. Бусад бүгдээр ингээд одоо хувийн хвшлүүдээр л гүйцэтгэдэг байсан. Тэгсэн чинь одоо өөрснөө билетээ зардаг, ингээд өөрснөө шууд бэлэн мөнгөөр улсаас баталгаа гаргаж байгаа шүү дээ. Хөгжлийн банкны чинь баталгаа гэдэг нь улсын баталгаа яг адилхан. За тэр төлөвлөгөөний талаар хариулт хэлье. Гүйцэтгэх захирал 1 минут 5 номер. За онгоцны хувьд бол нийт одоо үйл ажиллагаанд хэрэгжилж байгаа 5 онгоц юм аа. Нэг нь л манай Мэд компани өөр юмч, бусад нь бол бүгд төрөөсөх байгаа. Ер нь бол энтэй бас санал нэг байна болгонд байгаа шүнтэй. Онгоц худалдаж авах гэдэг бол одоо өнөөгийн үед бол ашиггүй зүйлээ. Тэгээ яг онгоц зарах борлуулах хувьлбар төр бол нийт одоо энэ 2013 онд гэрэлж худалдаж авсан 767-300 онгоц юм байна. Нийт авсан үрдэгмөн нь бол 160 сая доллар байгаа. Өнөөгийн нөхцөлөөр бид нас энийг борлуулах хэмжээнд очих юм бол 25-аас 30 сая долларын хэмжээнд борлуулах нөхцөлтэй байгаа. Тэгэхээр энэ 2023 оны 2 сард төлбөрөө төлөөд дуусгах онгоцыг бид нас дахиад түрээсгүйгээр өөртөө 10 жил ашиглах учраас ирээдүйн үр ашигээ бодоод өөртөө хадгалсан зөвөө гэдэг шийдвэртэй явж байгаа. За тэр маркетингийн зардал гэдэг биш, маркетингийн орлого гэдэг асуудлыг томоохон харилцагч компаниудтайгаа санал тавиад явж байгаа банкуудтай маркетингийг онцон дээр хийх гэрээгээр одоо томоохон үр дүнгээр бид нэмэлт орлого олох боломжуудыг хайж явж байгаа гэж